Жинхэнэ эрчүүд дүрмийг зөрчдөг биш, дардаг. Гэхдээ дүрмийг дагах хэцүү. Мэдээж боломжгүй зүйл гэж байхгүй. Амьдралд маш олон сонголтууд байдаг. Сайхан эд байна. Харамсалтай нь анхны болзоонд тохирохгүй л болов уу? Залуу минь, чи дүрмийг дагах ёстой гэдгээ мартаагүй биз? Аа? Сайн юм хэлсэн үү? Тийм ээ, залуу минь. Би чамтай яриад байна. Юу вэ? Гайхах хэрэггүй. Зүгээр л тэрнийг дага. Дүрмийг дага.